Үзэгчтэй охин амралтын өдрөө айдахтаа сайхан өнгөрөөж өнөө факт энд эксперт Тойм хөтөлбөр эхэлж байна. Студид сэтгүүлч цогт хоёр алтан хүнээр ажиллаж байна. Энэ 7 хоногийн Тойм хөтөлбөрөөр үзэгч та бүхэндээ дараах сэдвүүдийг бид онцлон хүргэнэ. Сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэх асуудлаар хууль зүйн сайд Нямдорж болон нийслэлийн прокурорын газраас хийсэн мэдээллүүд яагаад хоорондоо зөрөв? Улсын хурлын 65-ын бүлэг дахин 2 хуваагдсан уу? Үнэхээр энэ асуудал үнэн бол хөрс өхийн засгийн газрын хувь заяа хаашаа эргэх вэ? Авиралтай тэмцэх газрын даргаыг олон нийтийн саналаар тодруулна. За энэ 7 хоногт хууль зүйн сайд Нямдорж нэр бүхий сэтгүүлчдийг хууль бусаар тагнаж чагнасан гэх асуудал олон нийтийн анхаарлын төвд байлаа. За хууль зүйн сайд Нямдорж болон нийслэлийн прокурорын газар мөн одоо сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс яг энэ асуудалтай холбоотойгоор өөрсдийн байр суурь илэрхийлсэн байгаа. Тэгэхээр энэ 7 хоногт бас нийслэлийн прокурорын газраас мэдэгдэхдээ нэр бүхий цагдаагийн албан хаагчдад бол бас шалгалтын ажиллагаа явуулж байгаа гэдэг энэ асуудлыг бол ярьсан л да. Тэгэхээр мэдээж үнэхээр одоо сэтгүүлчдийг тагнаж чагнасан ийм асуудал байх юм бол энэ дээр бол сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл ямар ч байсан одоо хатуу арга хэмжээ авч бол тэнцэнэ гэдгийг ч мэдэгдсэн байна. Харин хууль зүйн сайд Нямдоржийн хувьд бол би сэтгүүлчдийг тагнаж чагнадаг хүн биш ээ. Ер нь бол энэ насандаа сэтгүүлчдтэй тэг сэргөөцөлдөж байсан асуудал бол байхгүй гэдэг ийм тайлбарыг бас өглөө л да. Тэгэхээр энэ 7 хоногт бас нийслэлийн прокурорын газраас яг энэ хууль зүйн сайд Нямдорж сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэх асуудалтай холбогдуулан мэдээлэл хийсэн байгаа. Ямар мэдээллийг гэв? За ямар сэтгүүлчд байв? Хэн гэдэг сэтгүүлчд байв? Аль хэвлэлийн байгууллагад одоо бас харьяалагддаг ийм сэтгүүлчд байсан бол энэ талаар бас тодорхой мэдээллүүдийг өгсөн байгаа л. Тэгэхээр яг одоо нэр бүхий сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэдэг асуудалтай холбогдлолтойгоор буюу өнгөрсөн 7 хоногийн пүрэв гарны өдөр бол прокурорын газраас мэдээлэл хийсэн. За одоогор бол яг сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэх асуудал төр энэ асуудал бол үнэн юм а гэдэг баттай ганц тайлбарыг өгöd байгаа газар нь нийслэлийн прокурорын газар. За тухайн өдөр буюу 4-р сарын 26-ны өдрийн 11 цагт бол сэтгүүлчдэд яг энэ асуудал үнэн юм а гэдэг байдлаар мэдээлэл өгнө гэж зарласан. За гэвч удирдлагууд хуралтай байна гэдэг шалтгаанаар цаг гаруй хүлээлгэсний эцэст 12 цагт бол мэдээлэл өгсөн. За ингэхдээ бол Тагнуулын ерөнхий газрын мөрдөн шалгах хэлтсээс цагдаагийн ерөнхий газрын нэр бүхий цагдаагийн албан тушаалтнууд за холбогдох хууль дүрмийг зөрчин сэтгүүлчдийг нууцаар тагнаж чагнасан асуудлыг Тагнуулын ерөнхий газрын мөрдөн шалгах хэлтс ил болгоод за улмаар бол прокурорын ерөнхий газарт эрүүгийн хэрэг үүсгэх хүсэлтэйгээр шийджүүлж ирсэн. За үүнийхэн дагуу бол нийслэлийн прокурорын газар хэрэг үүсгэн шалгаж эхэлсэн гэдэг бол ийм мэдээллийг өгсөн. За гэхдээ тухайн тагнаж чагнасан гэдэг асуудлуудыг хэний захиалгаар ямар албан тушаалтнууд гүйцэтгсэн болоод за яг чагнасан сэтгүүлчд нь хэн байсан бэ гэдэг дээр бол тодорхой мэдээлэл өгөх боломжгүй гэдэг тайлбарыг өгсөн. За учир нь юу гэвэл 4-р сарын 26-ны буюу өнгөрсөн дооны пүрэв гарагт уг асуудал дөнгөж яригдж эхэлсэн. За улмаар бол тухайн өглөөгүүр нь Тагнуулын ерөнхий газраас нийслэлийн прокурорын газарт уг хүсэлтийг явуулсан. За дөнгөж хэрэг шалгагдаж эхэлж байгаа учраас бол энэ асуудал дээр ямар дэлгэрэнгүй мэдээлэх боломжгүй гэдэг байдлаар бол амтагласан. За өөрөөр бол яг үнэн гэдэг баттай тайлбарыг бол өгч чадсан байгаа. Тэгэхээр нийслэлийн прокурорын газрын прокурор Бясмангийн яриаг хүргээд эргээд болцсон. Нэр бүхий албан тушаалтнууд гүйцэтгэх ажлын хууль тогтоомж зөрчиж за нэр бүхий сэтгүүлч хувь хүний за нууцад халтсан гэх асуудлыг за Тагнуулын ерөнхий газрын мөрдөн шалгах хэлтсээс шалгаж за холбогдох албан тушаалтнуудад эрүүгийн хэрэг үүсгэж ялагдагчаар татах санал гаргаж за прокурорын хяналтанд ирүүлсэн. За прокурор энэ асуудал дээр бол хэргийг одоогоор хянж байна. Эрүүгийн хэрэг үүсгэгдээд ялагдагчаар татах саналыг прокурорт ирүүлсэн. Тэгэхээр прокурор хэргийг бол яг одоогийн байдлаар аваад хянж байна. За нийслэлийн прокурорын газраас бол яг энэ хэргийг шалгаж байгаа. За шалгалтын ажиллагааны явцад бол үнэхээр ийм асуудал байсан уу үгүй гэдгийг бол тогтооно гэдгийг бас энэ хүн мэдэгдэж байна л да. Тэгэхээр Нямдорж сайдын хувьд ягаад өнөөдөр бас энэ нэр бүхий сэтгүүлчдийг одоо тагнаж чагнах ийм одоо үүрэг даалгаврыг өгөв. Үнэхээр энэ асуудал үнэн болов гэдэг ийм одоо асуулт бас эндээс урган гарч байгаа. За өөрөөр хэлэх юм бол өөртөө холбоотой мэдээ сурвалжлага бэлтгэсэн энэ сэтгүүлчдийг бол чагнуулсан гэдэг ийм мэдээлэл за энэ 7 хоногт бас зарим хэвлэл мэдээлэл хэрэгслүүдээр гарсан. За ингэхдээ энийг одоо ямар аргаар хийсэн бэ гэхээр за тухайн үеийн одоо
цагдаагийн ерхий газрын дарга болоод эрүүгийн цагдаагийн газрын дарга нарыг бол дуудаж үүрэг өгсөн гэдэг энэ асуудал яригдчихэж байгаа. За улмаар одоо энэ нэр бүхий сэтгүүлчдийг тагнаж чагна гэдэг энэ зүйл бол үүрэг даалгаврыг өгсөн. За үүний хүрээнд бол нийтдээ 30 гаруй хүний асуудал бол яригдчихэж байгаа. За зөвхөн одоо сэтгүүлчдийг тагнаж чагна гэж одоо үүрэг даалгавар өгөөд зогсоогүй юм шиг байна. За тэгэхээр гэр бүлийнхэн хүмүүсийн хамт бол ойр дотныхын найз нөхдүүдийнх нь хамт бол одоо тэр хүмүүсийг тагнаж чагнахын гүйцэтгэх ажиллагааг бол явуулсан гэдэг ийм үүрэг өгсөн гэдэг энэ асуудал бол яригдчихэж байгаа. За яг энэ асуудалтай холбогдуулаад бас энэ 7 хоногт хууль зүйн сайд Нямдорж бол бас өөрөө тайлбар хийсэн байгаа. За түүний хэлж байгаагаар бол ийм асуудал бол үнэхээр байхгүй. За энэ бол одоо цэвэр улс төрийн зорилготой гүтгэлэг бол явж байна. За би бол сэтгүүлчдтэй одоо шүүх цагдаа тулж ирсэн ийм тохиолдол бол миний одоо амьдралд бол ийм тохиолдол байдгүй. За харин сэтгүүлчдийн зүгээс бол намайг тагнаж чагнадаг ийм асуудал бол байхыг бол үүсэхгүй гэдэг ийм тайлбарыг өгсөн. За Нямдорж сайдын хэлж байгаагаар улс төрийн зорилготой гэдэг энэ асуудлын цаана бол үндсэндээ ямар одоо зорилго байна вэ гэдэг дээр хууль зүйн сайд Нямдорж бас энэ сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэдэг энэ асуудал дээр өөрөө ийм тайлбарыг хэлж байгаа. Сэтгүүлчдийг тагнаж чагнах үүрэг өгсөн гэдэг одоо өнөөдрийн хэвлэлээр гараад ирлээ. Мэдэхгүй нэр хэвлэлээс очиж асуу. Би ямар сэтгүүлч тагнаж чагнах үүрэг кэндэж өгөөгүй. Бодлоо мэдээлэл цацж авахгүй. Хин хаанаас юм? Тэр байсаа би нөгөө нэг 40-ийнх нь тэгэл энэ зургийн хэрэг мэрэгтэй холбогдуулж байнга тийм хийж байгаа шүү дээ. Тэр байцаа би наадах ч үдсэн. 9 сэтгүүлчийг тагнуулсан л гин нэг сэтгүүлчийн машины дугуулыг буузвуулж айлган сэрдүүлсэн л гин. Та нар намайг тагнадаг болохоос ш би та нарыг тагнаж сэтгүүлчтэй гомдлоо гаргаж ясан тохиолдол миний амьдралд байдаг юм шүү дээ. Наа чин зориудаар энэ зохион байгуулж байгаа юм улс төрийн үйл ажиллагаа. За хууль зүйн сайд Нямдоржийн хувьд бол өөрийг нь сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэдэг асуудал дээр ийм байр суурийг бол илэрхийлж байна. За ер нь бол энэ улс төрийн зорилготой эртнээс юм зохион байгуулсан ийм үйл явц. За энэ үйл явц бол үндсэндээ маш удаан хугацаанд бол үргэлжилж байгаа. За бусдыг одоо айлган сүрдүүлдэг, гүтгэнд оромжилдог энэ одоо улс төрийн зорилготой явуулж байгаа зүйлс юм бол нэг хэсэг нь бол энэ юм аа. За түүний хувьд яагаад энэ асуудлыг бол ингэж одоо сэтгүүлчлийг тагнаж чагнасан гэдэг асуудлыг бас анх гаргаж тавих болов гэдгийн цаана Эрдэнэ төлбөрийг одоо худалдаж авсан 49% худалдаж авсан худалдаа хөгжлийн банк за мөн одоо үнэтэй холбоотой энэ бүлэглэлүүдийн одоо зориудаар хийж байгаа энэ үйл явдал байгаа. За ер нь яг энэ бүлэглэл бусад одоо бас өөр олон хүмүүсийг ингэж гүтгэж нэр төрөд нь халдаж сэтгэл санаагаар унгааж за эцсийн мөчөд бол ингээд амь насанд нь хүрсэн ийм асуудлууд бол байдгаа гэдгийг хууль зүйн дотоод хэргийн сайд Нямдорж бол ийхүү хэлж байна. За үүний нэг жишээ нь өнөөдөр бол намайг ингээд сэтгүүлчдийг одоо тагнаж чагнасан гүйцэтгэх ажил хууль зөрчин явуулсан гэдэг энэ асуудалтай одоо нэр холбож байгаа ийм одоо зүйл бол байна. За миний хувьд бол ямар нэгэн байдлаар сэтгүүлчдийг тагнаж чагнасан юм асуудал байхгүй гэдгийг бас энэ 7 хоногт Нямдорж сайдын хувьд ийхүү бас илэрхийлсэн байна. Тэгэхээр нийслэлийн прокурорын газраас бол яг одоо сэтгүүлчид тагнаж чагнасан гэдэг холбогдлолтойгоор бол эрүүн гэр үүсгэн шалгаж эхэлсэн гэж мэдгэж хахад Нямдорж сайдын хувьд бол ийм асуудал байхгүй гэдэг тайлбарыг өглөө шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг уг нь бол сэтгүүлчдийн эрх ашигыг хамгаалах өөрийнхөө ганц байгууллага нь Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл байгаа. Тэр сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл бас энэ хоёр одоо эсрэг тэсрэг байр суурийн дараагаар өөрсдийнхөө тайлбарыг бас өгсөн байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр Монголын сэтгүүлчдийн эвлэлээс ер нь юу гэж энэ асуудал дээр юу гэж тайлбар өгч байгаа юм. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл бол мэдээж одоо Монгол улсын хэмжээнд байгаа нийт 5000 гаруй энэ хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн эрх ашигыг хамгаалдаг одоо цорын ганц байгууллага. За тэр ч утгаараа үнэхээр энэ одоо сэтгүүлчдийг тагнаж чагнасан асуудал байх юм бол энэ дэр одоо хатуу хариуцлага тооцож бид хүн холбогдох хуулийн байгууллагад нь ажиллана гэдэг бас сэтгүүлчдийн нэгдсэн холбооны ерөнхийлөгч Мант хоёр бол бас энэ 7 хоногт мэдгдлээ. За тэрээр яг одоогоор зарим нэг нэрс бол тодорхой болоод байгаа. Өөрөөр хэлэх юм бол ТV-с телевизэд бас ажиллаж байсан нэг сэтгүүлчийг бол тагнаж чагнасан гэдэг энэ асуудал бол яригдчихэж байгаа. Тэгээд яг энэ асуудалтай холбогдуулаад сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн ерөнхийлөгчийн зүгээс ТV-с телевизийн удирдлагуудтай бас уулзах хүсэлтийг хүргүүлсэн байгаа. За тэгээд энэ уулзалтынхаа хүрээнд бол танад үнэхээр ийм сэтгүүлч байдгүй. За энэ сэтгүүлчийг одоо тагнаж чагнасан ийм асуудал гарсан уу үгүй юу гэдэг энэ
зүйлийг нь бол тодруулсан. За одоогоор хараахан одоо тэр хэвлэл мэдээллийн байгууллагын тийм нэртэй сэтгүүлч гэдэг энэ мэдээллүүд бол олон нийтэд тодорхой болоогүй байгаа. Тэгэхээр яг энэ асуудалтай холбогдуулаад Монголын сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлийн ерөнхийлөгч Мандх хоёрын одоо бас хэвлэлд өгсөн тайлбар. За үнэхээр одоо улс төрчид хэвлэл мэдээллийн ажилтнуудыг ингэж одоо нууцаар тагнаж чагнаж байгаа асуудал байх юм бол энэ өнөөдөр үнэхээр хэвлэлийн эрх чөлөөнд одоо маш ноцтой аюул учирч байгаа нэг хэлбэр юм а гэдэг ийм тайлбарыг өгсөн байгаа. Хүслэнбаатар гэдэг нэртэй ТV телевизийн одоо сэтгүүлч түүний найз нөхөд бас сэтгүүлч хэвлэл мэдээллийн ажилтнууд за гэр бүлийнхэн гэсэн юм 30 гаруй хүнийг бол тагнаж чагнасан гэсэн ийм мэдээлэл бол одоо явагдаж байна. За ТV телевизийн төлөөлөл төрсөн хуулийн дарга баасан сурангаатай холбогдсон. За нэгдүгээрт бол одоо манай Хүслэнбаатар гэдэг нэртэй сэтгүүлч байхгүй гэсэн мэдээллийг бидэнд өгч байгаа. За дээрэс нь одоо тухайн мэдээлэл нэр дуртагдсан одоо зарим ТV телевизийн одоо сэтгүүлчтэй холбогдсон. За энэ одоо асуудлын талаар бол бидэнд мэдээлэл байхгүй байна гэсэн ийм хариултыг өгч байгаа. За сэтгүүлчдийн нэгдсэн хэвлэлээс нэг имийг одоо хариуцлагатайгаар хэлье. Хэрвээ сэтгүүлчийн мэргэжлийн үйл ажиллагаатай холбоотойгоор ямар нэгэн дарамт шахалт үзүүлсэн, за дээрээс нь тагнаж чагнасан ийм асуудал байх юм бол үүний эсрэг бол хатуу тэмцэнэ. Нэр бүхий сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэх асуудал дээр холбогдох байгууллагууд бол ээлж дараагаараа өөрсдийнхөө байр суурийг илэрхийлж байгаа. За үүнд бол үнэн худал мэдэгдэхгүй олон тайлбарууд араар хацаас цуурч байна. За үүний нэг нь бол цагдаа ерөнхий газраас өнгөрөх 7 хоногт бас өөрсдийнхөө цагдаагийн алба хаагчдтай холбогдлолтойгоор мэдээлэл хийлээ. За ингэхдээ бол нийслэлийн прокурорын газраас мэдэгдсэн за нэр бүхий албан тушаалтнуудыг цагдаагийн албан тушаалтнуудыг шалгаж эхэлсэн гэх хэргийг бол үгүйсгэсэн. За одоогоор бол цагдаагийн ерөнхий газарт бол нэр бүхий цагдаагийн албан тушаалтнууд тагнаж чагнасан гэх холбогдлолтой мэдээлэл бол бидэнд ирээгүй. За манай цагдаагийн албан хаагчд бол уг хэрэгт холбогдоогүй гэдэг ийм тайлбарыг өгч байгаа. За гэвч бол нийслэлийн прокурорын газрын мэдээлэл дээр бол Тагнуулын ерөнхий газрын мөрдөн шалгах хэлтсээс хүсэлтэнд дурдсанаар цагдаагийн ерөнхий газрын нэр бүхий албан тушаалтнууд багтсан гэдэг ийм баттай мэдээллийг өгч байгаа. За харин цагдаагийн ерөнхий газраас бол уг мэдээллийг бол няцааж байна. За одоо та бүхэнд цагдаагийн ерөнхий газрын хэвлэл мэдээллийн төвийн дарга Баатар хүүгийн яриаг хүргье. Одоогоор тагнуулын байгууллагаас гүйцэтгэх ажлын хууль тогтоомж зөрчсөн хэрэгт цагдаагийн албааг шалгаж байна гэж талаар бол цагдаагийн байгууллагт мэдээлэл ирээгүй байна. За хоёрдугаарт энэ асуудал дээр бас өнөөдөр сонины 2018 оны 4 сарын 26-ны өдрийн дугаарт Ц.Нямдорж сайдын даалгавраас сэтгүүлчдийг тагнасан гэх мэдээлэл гарсан. Түүн дээр бол одоо автомашины дугуй руу буудсан, айлган сөрдүүлсэн гэсэн ийм зүйл дурдгдсан байлаа. За энэ дээр бол цагдаагийн байгууллагт одоо автомашин руу буудсан гэсэн дуудлага мэдээлэл бүртгэдэг байна. За энэхүү энэ 7 хоногт сэтгүүлчтэй холбоотой өөрөөр хэлэх юм бол нэр бүхий 9 сэтгүүлчийг хууль зүйн сайд Нямдоржийн одоо өгсөн үүрэг даалгаврын дагуу гүйцэтгэх ажлын хууль зөрчиж одоо тагнаж чагнасан гэдэг энэ асуудал бас нэлээд эрчимтэй яригдлаа. За яг энэ асуудал одоо бас яригдаж эхэлснээс хойш за энэ асуудалтай одоо холбоотой хүмүүс бол өөрсдийнхөө байр суурийг илэрхийлсэн. Гэхдээ эндээс бас анхаарал татаад байгаа хамгийн гол асуудал нь юу вэ гэхээр за өнөөдөр хамгийн түрүүнд бол нийслэлийн прокурорын газраас яг энэ хууль зүйн сайд Нямдорж одоо сэтгүүлчлийг тагнаж чагнасан байна гэд одоо нэр бүхий цагдаагийн албан тушаалтнуудын хэргийг шалгаж байна. Эрэггүй эргүүлсэхгүй яах вэ гэд энэ тагнуулаас ирүүлсэн одоо хүсэлтийг одоо шалгаж байгаа гэдэг ийм мэдээлэл өгöd байгаа. За гэтэл өнөөдөр хууль зүйн сайд Нямдоржийн хувьд би сэтгүүлчдийг бол тагнаж чагнасан юм асуудал байхгүй гэдэг ийм одоо тайлбарыг бол хийсэн. За гэхдээ Нямдорж сайдын хувьд бол мэдээж улс төрч учраас за 100% одоо юу гэдгийг үнэхээр ийм асуудал байгаа уу үгүй юу гэдэг дээр нь бас нэг талд нь итгэхэд хүндрэлтэй л дээ. Мэдээж улс төрчид бол бас хэлсэн үгнийхээ төлөө хариуцлага хүлээдэггүй гэдэг ийм хуулийн заалт бол байдаг. Тийм учраас Нямдорж сайд үнэхээр сэтгүүлчдийг тагнасан уу тагнаагүй юу гэдэг энэ асуудал манаас эндээс эргэлзээ төрүүлж байгаа. За цагдаагийн байгууллагын зүгээс бас яг ийм мэдээллийг хийдэг нь үнэхээр энэ сэтгүүлчтэй холбоотой энэ асуудлын одоо үнэн мөнийг тогтоох энэ тал дээр бол бас нэлээд эргэлзээтэй байдлыг үүсгэж байна л да. Тэгэхээр яг энэ сэтгүүлчтэй холбоотой асуудал дээр энэ хууль хяналтын байгууллагууд бол өөрсдийн гэсэн байр сууриа илэрхийлэхэд тэдний хариултууд бол маш ингээд зөрүүтэй гарч байгаа жишээтэй. Тэгэхээр яг үнэхээр ийм асуудал байна уу үгүй юу гэд аваад үзэхээр Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлд одоогийн байдлаар ямар нэгэн байдлаар одоо сэтгүүлчид намайг тагнаад байна, чагнаад байна. Миний машин руу одоо буудаж айлгаж сүрдүүлсэн гэдэг ийм гомдол бас ирээгүй ийм асуудал бол яригадаад байна л да. Тэгэхээр энэ асуудал маань өөрөө
маш тийм ээдрээтэй болоод явчлаа. Тэгээд энэ 7 хоногт бас ямар ч байсан энэ сэтгүүлчдийг тагнаж чагнасан гэх асуудалтай холбоотойгоор талууд өөрсдийн байр сууриа илэрхийлсэн байгаа. За мэдээж одоо прокурорын байгууллагын зүгээс бол тодорхой хэмжээнд үнэхээр энэ сэтгүүлчдийг тагнаж чагнасан цагдаагийн албаа хаагчид байх юм бол энэ 7 хоногт ямар ч байсан тагнуулын ерөнхий газраас ирүүлсэн тэр хүсэлтийг бол хийлцэж байгаа. За ингээд эх 7 хоногт одоо үнэхээр энэ асуудал нотлогдох юм бол дээрх одоо цагдаагийн албан тушаалтнуудад бас эрүүгийн хэрэг үүсгэж шалгана гэдгээ бол энэ 7 хоногт бас мэдээлээ. Тэгэхээр яг энэ сэтгүүлчдтэй холбоотой энэ асуудал эх 7 хоногт бас илүү тодорхой болох баха гэж найдаж байна.